хитэн гомны хийхвэ? Найз, манайхтай хитэн үнэтэй үлээ. 17. Хүн болгоны нэг бодол гомгоор одоо хийж. Өдөрч ажилласан суусаар нэг бодол гомь идэхгүй яах вэ? Харин тэрэнд бол хоёр бодол хийж. Магадгүй чи ахлах тагаш шүү. Ахлах тагаачиг өгөн дараад байгаа хийж. Хоолн дотор шанах уурчлаа. Оо ямар бүтлгүй юм бэ? Юу бүтлгүй гэж? Хооч нь бадах шилгүй очиод байна. Одоо яна нөгөө төч ийлээ. Шанаа хаваа наа. Энд.